Физикийн шинжилгээ ухааны сонгуул бүлгүүд цахим лекц. Сайн байцгаана уу? Та бүхэнтэй физикийн багш физикч хүн мэдчилж байна. Намайг цаах үгдээх би Монгол Улсын их сургуульд 41 жил засварлтгүй багшлаад насныхаа амралтанд гарсан хүн байна. Гэхдээ зүгээр суугаагүй. Монгол Улсын их сургуульд магистр, доктор удирдлагын зэрэгцээ шинжилгээ ухааны академийн физик техникийн хүрээлэнд залуу судлаачдын семинар явуулж эрдмийн мөрхөөсөн шав нартаа зөвлөгөө өгч ажилладаг хүн байна. За бас физикчд хиймжтээс бүрдсэн судалгааны хамтлаг байгуулж Монгол орны үндэсний усны ураны судалгааг 2012 оноос явуулж ирлээ. Миний нарийн мэргэжил бол онлайн физик юм аа. Онлайн физик бол байгалийн юмс үзэгдэл, техник технологийн шийдлийн математик загварыг байгуулж асуудлын ерөнхий зөв тогтолцоог олж тогтоодог, тайлбарладаг, философддаг тэр салбар нь л да. Онлайн физик нь туршлагын физиктэйгээ нэгт уялдаатай хөгждөг. За бас онлайн физик урд өмнө нь танин мэдэгдэж байгаагүй байгалийн үзэгдэл юмсыг урьдчилан тооцоолж гаргаад за ийм тийм байх ёстой гэдгийг хэлж өгөх юм уу? Эсвэл цоо шин онол дэвшүүлэн гаргаж байдаг юм аа. Үүнийг нь туршилтын физикчд нарийн багаж төхөөрөмж ашиглаад тэр хэлсэн үзэгдэл процесс байгаль дээр үнэхээр байна уу юу гэдгийг шалгах замаар онолыг батлах эсвэл няцааж явдаг ийм учир зүйтэй. За альва хүн шинжилгээ ухаанд нэг чиглэл бариад олон 10 жил түүнийхээ хойноос хөөцөлдөхөд нилээдгүй мэдлэг туршлага хөрөмтлөгддөг. Сонссон, мэдсэн, үзсэн, харсан зүйлч их болж ирдэг юм байна. Тэгэхээр миний хувьд энэ зүйлээ олон түмтэйгээ хуваалцах, ялангуяа хүүхэд залуучууд, оюутан шавнар, залуу судлаач нартаа хөргөх юмсан гэдэг ирмэлцэлтэй явдаг хөө. Ийм учраас та бүхэндээ энэхүү физикийн сонгол бүлгүүд цахим лекцийг бол төлөвлөж байгаа юм аа. Лекцийн нэрнээс бол ойлгогдож байгаа баха. Энэ бол физикийг бүхэлд нь зааж сургана гэсэн үг шээ. Бидний зорилго бол физикийн шинжилгээ ухааны тэр арга ёсыг бүрдүүлж байгаа тэр гол хэсгийг тайлбарлана гэсэн үг. Мэдээж би зөвхөн ярьж байгаа учраас томьёо бол энд байхгүй. Томьёогүйгээр физикийг тайлбарлах ийм оролдлого бол хийнэ. Лекц ямар хүмүүст зориулагдсан бэ гэж. За юуны өмнө физикийн шинжилгээ ухаанд дурлагч хүүхэд багчууд, эрдэм шинжилгээний ажилтан, залуу судлаач шав нартаа зориулж байна. Нөгөө төгөөр шинжилгээ ухааны технологийн дэвшлийн 90-100-д малчин, тариачин, сэхэтэн, бизнесмен, ер нь хинчвэ физикийн шинжилгээ ухааны талаар тодорхой ойлголттой байх нь хүмүүсийн мэдлэгийн хүрээг тэлж оюуны эрхчлөө эдлэхэд их тус дэм болох учиртай юм аа. Ийм учраас бидний лекц өргөн олон түмэнд өр хүүхдийнхээ ирээдүй хоочд байнга анхаарал халамж тавьж байдаг аав ээж нарт Монголын соёлт хүмүүхэнд зориулж байгаа болно. Физик бол олон зуун жил хөгжсөн маш том шинжилгээ ухаан. Хөгжлийнхаа явцад анхны нүүр царай нь өөрчлөгдөж танигдахын аргагүй болдог салбарууд ч бас физикт олон байгаа. За энэ нь шинжилгээ ухаанд томьёолон орж ирж буй залуу хүмүүсийн хувьд хүндрэл бэрхшээл учруулдаг юм аа. Тэгээд тэдний зарим нь асуудлын гол цөмийг нь олж чадалгүй толгой иргэм бөөн томьёо хэл хугалчаар олон нэр томьёо зүсэн бүрийн ойлголтуудад чиг баримжаагаа алдан тойролдож улмаар шантарч буцах, мухардах тал бас мэрсэрэл ажиглагддаг. Анхандаа ямар ч хүнд төвөггүй ойлгох байсан зөв тогтол зарчмыг физик хөгжлийнхаа явцад янз бүрийн шинэ ойлголтуудаар ачаалж ухаж төнгөсөөр сүйдээ бүр ойлгохын аргагүй юм болгочихдаг тал байдгийг залууст та нартаа бас илэн далангүй хэлэх нь зүйтэй гэж үзэж явдаг хөөн би. Нөгөө талаас физик бол бусад шинжилгээ ухааныг бодвол хамаагүй илүү математикчсан ухаан. Анхдагч энгийн ойлголт нь явн явсаар бөөн томьёо болж өсөө хувиргасан тохиолдол олоо. Энэ нь ялангуяа математикт дөмгөхөн хүмүүсийг айлгаж физикийн тэр сайхан ухааныг хадны мангаа шиг харагдуулахад хүргэдэг. Аливаа шинжилгээ ухаан ер нь гүнзгийрэн хөгжих зүй тогтол нь яхаарахгүй ийм байдалд бас оруулдаг тал байдаг бололтой. Тэгэхээр миний лекцийн зорилго бол эдгээр хиймэл маскуудын цаана байгаа физикийн шинжилгээ ухаан ажилдаг дэг жаяг төр зургийг аль болох энгийн үгээр тайлбарлах явдал юм л да.
Ингэснээр физик судлах явцад тулгуурдаг янз бүрийн хүндрэл бэрхшээлүүдийн цааталд нь гарч харах чадвартай болж үндсэн бус ойлголтуудыг ялган салгаж ойлгох ийм чадвартай болно. Энэ нь бас орчин үеийн энэ мэдээллийн хөлгүү далаад барьцаалдаж төөрч хөдлөхгүй байх чадвар буюу оюун ухааны хамгаалтыг Монгол залуучуудаа суулгаж өгөх гэсэн Ахмад багш хүний чин сэтгэлийн чармаалт юм аа. За ингээд олон зүйл нуршилгүй ярих зүйлийнхаа агуулгаар орё. За миний цахим лекц 4 бүлгээс тогтно. 1-р бүлэгт хүн төрөлхтний түүхэнд шинжлэх ухааны хангалтч ойлголт мэдгэдэгхэн одоо хэдийд хаана яаж ивсв, ямар шинж төрх агуулж яв, тухайн цаг үеийнхаа нийгэм соёлын онцлогтой яаж холбогдож байсан бэ зэрэг асуудлыг бол товч авч үзнэ. За энэ шинжлэх ухааны мэдлэгийн одоо урдч үе, грекийн шинжлэх ухааны алтан үе, Европын сэргэн мандлын үеийн физикийн шинжлэх ухаан гэсэн 3 хэсгээс бол тогтноо. 2-р бүлэг сонгодог физик буюу өвөг физикийг одоо тайлбарлахад зориулдаг. Энд ньютоны механикийн үндсэн ойлголт тодорхойлтууд, ньютоны 3 хууль, хадгалагдах хуулиуд, инерциал бус долларын систем дэх хөдөлгөөн, ажилва энерги, гравитац, хатуу-бит, шингэний механик, молекуляр физик, термодинамик, цахилгаан соронзон, гэрэл долгион хэлбэлзэл гэсэн хэсгүүд байхаас гадна физикийн онолва туршилт, физик дэх хэмжилт, физик ба математик, сонгодог физик ба Лапласын детерминизм гэх мэт 20 сэдвээс энэ бүлэг бол тогтноо. 3-р бүлэг буюу хамгийн том бүлэгт орчин үеийн физикийг авч ярилцсанаа. Энэ бүлэг Эйнштейны харьцангуйн онол, квантын ойлголт, атом цөмийн физик, квант механик, түүний тайлбарууд, квант механик дэх хэмжилт, квант электродинамик, эгэл бөмбөгийн физик, стандарт онол, гейж орон, орчлонгийн үүсэл, утасны онол, синергетик, нанофизик зэрэг нийтдээ 30 гаруй хэсгээс бол тогтно. Квантын физикт байдаг логик учир зүйн хүндрэлтэй төвөгтэй асуудлууд дээр нэлээд тогтож ярилцах болно. Төгсгөлийн 4-р бүлэг физик ба нийгмийн дэвшил гэсэн нэртэй. За энэ бүлэгт физикийн шинжлэх ухаан хүндрэлтний аж амьдралын бүхэл салаа учирт одоо яаж нөлөөлөв, түүний ирээдүйн хөгжлийнх нь төр зураг яаж харагдаж байна зэрэг асуудлыг авч үзэхээс гадна физикийн том эрдэмтдийн товч намтар түүх Монголын нэртэй физикчдийн бүтээлээс оруулж танилцуулах юм аа. Ингээд цахим лекц маань 4 бүлэг 60 орчим сэдвээс бол тогтно. За нэг сэдвэн дунджаар 15 минутын яриа гэж бодоход 900 минут буюу нийтдээ 15-аас 16 одоо цагийн лекц болно. Цахим лекцийг Шинжлэх ухааны академийн физик техникийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний залуу ажилтан Шав нартайгаа хамтран хүрээлэнгийн фэйсбүүк дээр байршуулж явуулнаа. Өнөөдрөөс эхлээд 7 хоног бүр 1-2 сэдвийг ярилцсан гэж бодоход нийтдээ 47 хоног буюу 2019 он гартал үргэлжлэн явагдана гэж төсөөлж байна. За нэмж нэг зүйл хэлэхэд миний энэ лекцийн 3-аас 4 сэдв явж өнгөрсний дараа тэнд гарсан агуулга дотроос тодруулах, лавлах зорилгоор асуулт хариулт хэсэг тусдаа явагдана. Асуултыг хамтран явуулж байгаа шавнар болон тавих ба харилцан ярианы хэлбэртэй шууд явагдана. Энд аль ч сонсогч маань оролцож санал хүсэлтээ илэрхийлж асуулт тавьж лекцийн агуулгад хамаарах сэдвээр өөрсдийн санаа бодлоо нэмэрлэж энэхүү цахим лекцийг баяжуулж, чанаржуулж оролцвол ихэд баярлах болно. Бидэнтэй физик техникийн хүрээлэнгийн фэйсбүүк болон цаахуу доогуур зураастай kh@yahoo.com мэйл хаягаар холбогдсон хамтран ажиллахыг хүсэж байна. Баярлалаа. 1-р бүлгийн 1-р хэсэг шинжлэх ухааны мэдлэгийн урдч үе. Хүн төрлөختөн сармагчнаас байгалийн шалгарлын замаар үүссэн гэдэг. Бичин хүнээс өнөөгийн хүн рүү шилжих биологийн аажим хөвсөл 2 сая орчим жилийн өмнөөс бол яригддаг. Бидний эртний өвөг болох энэ үед хүмүүсийн харилцааны чадвар маш хязгаарлагдмал. Бүлгийн гишүүд нь хоорондоо дохио тэмдэг аваагаар бол харилцдаг байжээ. Хөдөлмөрийн баг зэвсэг нь чулуунаас өөр зүйл байгаагүй. Гэхдээ шинэ баг зэвсэг бий болохын хэрээр тэдний боломж улам одоо нэмэгдсээр байлаа. 400 мянган жилийн өмнө хүн анх гал гарган авсан байна.
галын ачаар хүмүүс хүйтэн сэрүүн нутгуудад тархан амьдрах боломж нээгдэж аратан амьтдаас өөрсдийгөө хамгаалах чадвартай болсон. Хоол ундаа боловсруулж хэрэглэдэг болсноор хүний уурах тарих хөгжөхөд огцом түлхэц болсон гэж үздэг. За бас шатаасан шавраар идэл хийх болсон. Тэгээ энэ арга барил нь бол явандаа боловсроод вааран эдлийн технологи үүссэн байна. За ингэж явсаар байгаад одоогоос нэг 100 мянган жилийн өмнөөс Homo sapiens-ууд бол гарч ирсэн. Тэгээд дахиад нэг 50 жил өнгөрөхөд Homo sapiens-ууд бол 90 орчим үеийн хүний бүх шинжийг агуулж чаддаг ийм хөгжилтэй болж иржээ. Хэл яриа өсөж, за ухамсар хөгжснөөр эртний хүмүүсийн сэтгүүн чадварт бол асар их өөрчлөлт бол гарсан байна. За хүмүүст бид гэсэн ийм ухамсар төрж хүн түүнийг хүрээлэн байгаа орчин гэсэн ийм ялгарлыг ухаарч улмаар хүмүүс өөрсдийнхээ тухай болон байгаль ертөнцийн талаар асуулт тавьж түүндээ хариулт олохыг бол хичээх болжээ. Хүн төрлөختний танин мэдхүн анхны хэлбэр нь ертөнцийг бүхэлд нь гэнэн байдлаар тосгосон үлгэр домгийн шинжтэй байсан байна. Ер нь домгийн сэтгэлгээ бол орчлон ертөнцийн бүтэц байгууламжийн талаар дүр зураглал бүтээх гэсэн анхны оролдлогуудын нэг байсан юм аа. За жишээлбэл Зевс бурхан Атлантыг шийтгэхдээ түүнд газар дэлхийг өөрүүлж зогсоосон гэдэг. За энэ домгоос хэдүүлсэн нэг алдартай зураг байдаг шүү дээ. Баатар дэлхийн бөмбөрцгийг мөрлөн бөхийж зогссон нэг юм зураг. Баруун Монголын хан харангуй гэдэг туульд сүн далайг шалвааг байхад сүмбэр уулыг дов байхад гэж өгүүлдэг. За энд газар дэлхийн үүсэл түүний хөвслийн талаар сонирхолтой санаа бол бас байж байгаа үз. Одоогоос 12 мянган жил буюу манай эртний өмнөх 10-аад мянган жилийн тэртээд дэлхийн улс орнуудад газар тариалан хөгжиж эхэлсэн байна. Газрыг хувааж ашиглах, дүрс талбайг нь олох, хүрээ хязгаарыг нь тогтоох практик шаардлагаас математикийн шинжилгээ ухааны нэг салбар геометр бол үүсч хөгжижээ. Малчхуу бол арай хожим нь үүссэн бөгөөд зэрлэг амьтдыг гаршуулах, гэршүүлэх ийм ажлаас бол эхэлсэн байдаг. За энэ бүхэн бол та бүднээс мэднэ шүү дээ. Ер нь эстер үеийн хадны сүг зурагт бол тэмдэглэгдэж үлджээ. Хүн төрлөختөн олон мянган жилийн турш мод, чулуу, шавар, ясаар бол багц зэвсэг хийж иржээ. Хожим нь ойролцоогоор одоогоос 8 мянган жилийн тэртээс зэс хайлуулж ашиглах болсноор цаашдаа их дэвшилд хүрсэн. За үүний дараа зэсийг хатуу болгож янз бүрийн хайш гарган авч сурчээ. Тосхон суурингийн оромж 7-оос 8 мянган жилийн өмнөөс бол тавигджээ. Энэ явн явсаар анхны хотууд суурин соёл иргэншил үүсгэхэд хүргэсэн нь ойлгомжтой. Суурин амьдралын соёл иргэншил ойрогт орнот, Энэтхэг, Хятад, Төв Америк, Европт бол бий болсон. За тухайлбал Египтийн эртний хаант улс Нийл морины хөндөд манай эртний өмнөх 2600-аас 2100 оны хооронд цэцгэлэн хөгжижээ. Энэ бол Африк төвийн зүүн хойд хэсэг шүү дээ. Египтэд одоогоор мэдэгдэж буй хамгийн эртний одон орны хойнолыг бол бүтээсэн байна. За Египт бас пирамидаараа бол алдартай. За тэгэхээр энд бол геометр, математик бас
ямар хэмжээнд хөгжиж байсныг бол илрэлтэй. За үүнээс гадна астроном, эмнэлэг, гар урлал сайн одоо хөгжиж байжээ. Хүн төрөлхтний сониуч занг хөдөлж гайхшрыг нь төрүүлж байдаг зүйл бол шөнийн одоо одод тэнгэр. За ийм учраас астроном анхны бүх эзэнт гүрэнд бол хөгжсөн байдаг юм байна. Тэнгэрийн эрхсийн хөдөлгөөн нь цаг хугацааг тоолох, зүг чигээ олох, календар зохион бүтээж амьдралдаа хэрэглэхэд маш одоо чухал үүрэг гүйцэтгэжээ. Энэтхээс эхлээд Перс Иракийг дайраад Африкийн хойд хэсгийг хамарсан газар нутагт шүүмрийн соёл иргэншил оршин тогтнож байжээ. Шүүмэрчүүд 1 жил бол 365 хоног 6 цагтаа тэнцээ байна гэж одоо анх тогтоосон байдаг. За шүүмрийн соёлын гол цөм нь Месопотам хот. Месопотам, Ефрат, Тигр хоёр голын хөндөд орших өгөөд ойрхт орнотод одоо буй болсон ийм соёл иргэншил юм л да. Месопотамд хигээсгүй цул дугуйг одоо анх зохион бүтээж тээвэрт бол хэрэгжилж байж, за мөн сампан одоо хийж тооцоолд бол хэрэглэх анхны одоо тийм үү ажлууд бол хийгдэжээ. Томоохон хотууд үүсч худалдаа 8-ны ажил өргөжснөөр тоо тоолол буюу математикийн 2 дахь том салбар аалгуур хөгжих одоо ихсөөр тавигдсан байна. Эхлээд ором тоо үүссэн бол дараа нь араб энтгээр дамжаад арвтын тооллын системд бол халаагаа өгчээ. Мянган жилийн тэртээд 60-ын тоонд үндэслэсэн тооллын систем шүүмэрт бий болж, за энэ систем одоо шигсэн дорны орнуудад хэрэглэгдсээр байна шүү дээ. Энэ 2018 он бол 17 дугаар жарны шороо нохоо жил одоо байгаа шүү дээ. За шүүмэрчүүдийн сэтгэх одоо үндсэн зэвсэг нь бол оюун санаанда төсөөлөл, харьцуулалт одоо хий гарга байсан. За иймд одоо жишээлбэл аян цахилгаан цах үзэгдлийг бол хүнтэй зөөрлөж хүн одоо уур хилэнгээ тайлж байгаатай адилхан гэж одоо ингэж тайлбарлаж ойлгож байсан байна. Америк төвийн төв хэсэг, Мексикийн булан, за одоогийн тэр Гватемал хаваар манай эртний өмнөх Майягийн соёл иргэншил цэцгэлэн хөгжиж байлаа. За энд мөн л одоо шинжлэх ухааны урдч үеийн одоо мэдлэг хуримтлагдсаар байжээ. Майчууд тоо тоололд анх тэг гэдэг тоог бол одоо оруулсан байдаг. За энэ бол бараг 1000 жилийн дараа дахиж одоо тэгийн тоо дахиж гарч ирсэн байгаа, нэг хэсэг одоо мартагдаад. Тэгэхээр майчууд бол анх тэг гэдэг тоог бол оруулж иржээ. За манай эртний өмнөх 1600-аас 1100 оны үед Каттын нутаг дэвсгэрт нэлээд хөгжингөө одоо ийм нийгэм оршин тогтнож байв. За энэ үед Хятад хөрлийн үйлдвэрлэл хөгжсөн тул бичиг үсэг зохиогдсон бөгөөд яванда хан зүсэх болон одоо хөгжижээ. Манай эртний өмнөх 6 дугаар зуунд Хятадууд соромзны үзэгдлийг бол одоо ажиглаж олсон байдаг. За энэ одоо явсаар хожим нь компас одоо зохион бүтээхт бол хөргөж. За компас зохион бүтээс нь бол мэдээж энэ зүг чигээ олох, хожим нь одоо далайн аял хөгжихэд бол маш их ачаал бүгдэлтэй болсон. Хятад болоод Европт төрт ёс, цэргийн эрдэм, техник технологи хөгжихэд монголчуудын оруулсан хөв нэмэр одоо их юм аа. Одоогоос 2500 жилийн өмнө оршин тогтнож байсан хүннүг өрн Аз Европыг холбож худалдаа 8-ны замыг нээж өгсөн төдийгүй эрдэм мэдлэгийг түгээнэл өргүүлэхэд их үүрэг одоо гүйцэтгсэн байдаг. Харамсалтай нь монголчуудын оруулсан энэ хөв нэмрийг дутуу үнэлэх, ортос орхих, өөр улс орны одоо нэрээр гарах явдал шинжлэх ухааны түүх судлалын гадаадын ном зохиолыг харж байхад түгээмэл одоо анзаарагдах юм аа. Монголчуудын зохиосон эргэх хүрд буюу дугуй
морины дөөрөө галт зэвсэх ном сумыг хятад зохиосон хэмээн Орос, Английн төвчд бичсэн байна. Профессор Гонгоржовын номонд Монголын тал нутгаар хаасаагүй салхинд хөгдөн өнгөрч явдаг хамхуулыг ажаад монголчууд дугуйг зохиосон бизээ гэж бичжээ. Үүнийг нотлох түүхэн баримтуудын нэг бол Монгол орны энэ уул хаднаа бидний өг дээдсийн зурж сэлж үлдээсэн хөллөгөөгүй олон янзын тэрэгтний зураг юм аа. Дөрөөг морьтон монголчуудаас өөр ямар ард түмэн зохиох вүлээ. Дөрөө нь мориор алс хол зайг хурдан туулах, морин дээрээс харуулах зэрэг ажиллагааг өндөр бүтээмжтэй болгосон орчин үеийн хэллэгээр ийм инновац байсан юм аа. Дөрөөг манай эртний өмнөх 5 дугаар зуунд бол бүтээсэн юм байна. Эртний хүннүүнээр модны уян харамхай чанарт үндэслэн харуулах зэвсэг ном сумыг бол бүтээжээ. Манай эртний өмнөх 307 оны хятад сурвалжид морь унах ном сум харуулахыг бид умартаас Монголоос сурсан гэж бичсэн байдаг юм байна. За энэхүү эртний соёл иргэншлүүдэд шинжлэх ухааны мэдлэг үндсэндээ хүн төрлөختний өдөр тутмын амьдралтай холбоотой түүнээс нь шууд урган гарсан цэвэр практик шинжтэй байсан юм аа. За ийм учраас байгалийн үзэгдлүүдийг тайлбарлахдаа аргагүй хүчин мөхсдөж үлгэр домог эртний бөөм өргөл шашны элементүүд рүү хандахад хүрдэг байжээ. За жишээлбэл бидний өг дээдс ертөнцийг бол хүчрхэг бурхад захирдаг. Тэгээд гариг дэлхий од мөчд тэнгэр эрхэс нууцлаг зүйлээр дүүрэн хэмээн итгэдэг байснаар илэрч бас харагдаж байдаг. За тэд эргэн тойронд нь болж байгаа бүхэнд сүрдэн биширч байгалийн үзэгдлийг ер бусын далдын хүчтэй холбон тайлбарладаг байжээ. За ингээд дүгнэж хэлэх юм бол шинжлэх ухааны мэдлэгийн үр хөврөл манай эртний өмнөх 3000 жилийн өмнөөс Египт, Энэтхэг, Ойрхот орнот, Хятад, Төв Америкт бол цэцгэлэн хөгжиж байсан тэр соёл иргэншлүүдийг бол дагаж бий болжээ. За ингэхдээ бол хоёр талтай байж, за нэг тал нь болохоор цэвэр практик шинжтэй. За нөгөө тал нь ертөнцийг бүхэлд нь энгийн байдлаар тусгасан натур философик ийм чанартай шинжлэх ухааны тодорхой салбаруудын ийм ялгарл үүсэн бий болоогүй цаг үе байсан байна. За нэгэнт амьдралын тэр анхдагч тэгээд зайлшгүй хэрэгцээ шаардлагад тулгуурласан мэдлэг, техник, технологи хөгжлийнхаа дөнгөж гараан дээр байсан учраас байгалийн үзэгдлүүд рүү хандах нь бол бага. Танин мэдхүүн тэр задлан шинжилгээ, нэгтгэн дүгнэлт, хийсвэрлэл, баримтаар нотлох, туршлагаар шалгах зэрэг аргууд сайн хөгжиж эхлээгөө ажээ гэж хэлж болох юм аа.